За өглөө хөтөлбөр үргэлжлэн үзэгчэнд шууд хүрч байна. За студид манай 2 дахь зоч ирсэн байна. За өнөө өглөөг нэгэн сайхан хамтдаа сайхан ярилцлагаар бас эхлүүлэх боломжийг танд бид нар олгож байна. За манай энэ удаагийн зочин зохиолч Үлэмж төгс студид хүрэлж ирсэн. Өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд хүргэе. Үзэгчтэй бас өглөөний мэнд хүргэе. За Үлэмж төгсдөг шууд студид ороод ирэхээр имижийг асуухгүй байхаа аргагүй санагдаад. Тэгээ энэ бол өөрийн чинь имиж юу? Ер нь болол. Тий, ер нь тий. Аа. За сүүлд манай студид бол 2 шинэ номоо Барьсан бэлтээрсэн шүү дээ. Ярианыхаа эхлээд шинэ номоо ярьчих. За тэгээ энэ Хий сураг 2 ном биш, 1 ном. Оо 1 ном. Тийм, тэгээ яг би бас 2 ном гэж ойлголоо. Харин би бас тэгж ойлголоо. Уншигчтай нэг сонголттой байх үүднээс 2 хавцтайгаар хийсэн. Тэрнээс бол ер нь бол гранд шүлгүүд триллер өгүүллэгийн ном юм байна. Дотор нь бас нэг кино зохиолтой, нэг жүжигтэй, нэг 9 шидийн холиол хийсэн ном байна. Яг нэг шүлэг өгүүлгийн ном ч гэсэн нийт утга агуулга нэг утга агуулгад зангилж байгаа. Тийм ном байна. Доторх агуулга нь бол ижлэх гэсэн үг юм шүү дээ. Тийм, агуулга нь ижлэх юм. Яста сайн шидлээ шүү. Би 2 номтой ирсэн гэж харсан. Тийм бас хүмүүс тэгж андуураад байгаа. Доторх нь яг ижлэх юм. Тэгээ миний сонголт юм байна. Би улаан энэний аль коврын сонгох гэдэг миний сонголт. Эдвард Мункийн Мадонна гэдэг зураг. Энэ Эмили гэж хятад гаралтай зураач. Үхлийн тэмрэлт гэдэг. Үхлийн тэмрэлт тийм. Энэ 2 зураг. Тэгэл аль нь надад арай илүү хурц импрешн төрж ийн гэхээр тэрнийгээ сонгоно шүү дээ. Яагаад ийм шийдлийг сонгосон юм? Уншигчид тэрэнд бас их акцент өгдөг гэж юу ер нь? Ковер дээр үү? Тийм. Магадгүй ер нь бол ном угаасаа дизайнаас ковероос нэг доторх номын зохиол агуулга характер нь ерөөсөө бас шингэдэг гэж манай номын дизайнераар ажилласан манай дизайнер л тэгж хэлсэн шүү дээ. Тэгэхээр шийдэл мэдээж өөр чинь таалагдсан тийм. За ямар чиглэлээр яг шүлэг яруу найраг уран бүтээл хийж байна. За ер нь бол номыг чи харлаа. Энэ дотор байгаа сая нэг трейлер юунууд гэж ярьлаа тийм. Тэгэхээр бас ер нь яагаад энэ өнцгүүдийг сонгож авдаг? Энэ дээр ингэнэ яваачлаа. Би нэг юм уншаад өгч энэ номноос. Миний номноос их орон аав ээж хайртай хүндээ өргөсөн зусар магтаал, хүнлэг инрэнгүү, гэгээлэг амьдралын тухай гинэм өрөөдөл, үлгэрээ мэт happy end төгсгөл олж уншна гэж гордож байгаа л нээгээд хэрэггүй л болов. Эсрэгээрээ зүрх судасны өвчтэй болон жирэмсэн эхчүүд уншаад дими бизээ. Тийм, трейлер маяг юунууд гिचж байгаа байхгүй. Тэгэхээр нь би сая бас яг асуумаар сонссон. Яагаад энэ өнцгийг тэр ургийн зохиолчд барьж авдгүй өнцөг? Тий, эхлээд уран бүтээлч хүн эхлээд өөртөө таалагдах хэрэгтэй байдаг байх л та. Би иймэрхүү юм бичвэл арт түмэн уншин, хүмүүс уншин, нутаг усныхан маань уншин биш те. Эхлээд надаа юу таалагдах вэ гэж. Тэгээд миний таалагддаг зүйл тэр. Тэгээд би өөрт таалагдж байгаагаа, өөрт таалагдсан юм а бичиж байгаа учраас яг л миний дотор байгаа нь яг л тиймэрхүү зүйлүүдээр л ийм абсурд contemporary ч юм уу нэг иймэрхүү маягийн юмар илүү төрөөд гараад байна л та. Тэгэхээр би одоо 1000 уул ус бичээд 1000 газраа ухуулахгүй гэж бичээд би ерөөсөө чадахгүй байх. Тийм юм мэдгчгүй, морь мал мэдгчгүй. Тэгэхээр одоо надад байгаа хамгийн ойр юм л ерөөсөө тэр л байна л та. Тэгэхээр хүмүүс айгүй их ингэж сонирхдаг л да. Одоо яг өөрийгөө бол яг өөрөө хизээ олсон байж. Жишээлбэл яг энэ одоо абсурд, contemporary чиглэлээр ер нь бичих юм байна. Ер нь миний ер нь бол уран бүтээлийн гол илэрхийлэл ийм байна гэдэг. Өөрийгөө олох бол бас өөрийнхөө өнцгийг олох гэдэг сэтгүүлч хүмүүст байдаг те. Тэрэн шиг зохиолч хүнд хийдэг ирсэн. 12 онд би нэг абсурд зүудний хот гэдэг нэг роман хэвлүүлсэн гарсан. Тэр үеэс л ер нь бол энэ юм байна л гэдгийг ойлгосон л доо. Гэхдээ яг хөө тэр үед одоогод бол төөрөж бичгийн хэв жоохон сул арай туршлагагүй байсан тэр тал байгаа. Гэхдээ ерөнхийдөө нэг сэдв агуулгын хувьд ч юм уу бас нэг иймэрхүү орон зай бол байж болох юм байна гэдгийг тэр үед ойлгосон л да. Тэгэхээр дахиад энэ дээр заас яг ингэж ярилцвал бас их амар сонирхолтой. Тэрнээс өмнө бол одоо шүлэг бичдэг байхдаа шүү дээ нөгөө мэдрэлээрээ сэгаад нэг шиг янз янзын бичиж бас үдчихсэн тий. Нэрэл хүн одоо өөрийнх нь дотоод сэтгэлд юу байна, юуг илэрхийлж гаргахыг хүсэж байна. Тэрнийгээд бичих байхдаа тий. Түүнээс ганц л ийм юм таалагддаг шүү гээл ингэж бас зохиод бичихгүй л. Тэр өөрөө чи ертөнц бас сонирхол ертөнц байна л да. Яг ингэ номыг уншаад ингэ эхлэхээр тэр алган хүмүүсийн бодохыг хүсдэггүй мөртлөө амьдралд байдаг чин үнэн зүйлүүд л
байх шиг л байна. Айддаг байхгүй. Хүн тэр чинь бодгоос айдаг те. Хүн одоо хүн чинь өөрөө бас юм чөлөөт нийгэмд чөлөөт орчинд амьдарч байна. Би юу үзэж мэдж байгаагаа эргүүлээд илэрхийлж дээ. Тэнгүүдтэй жишээлбэл гинт ингээд би ер нь ингээд хүн алж чадхолоо гэж бодонгота заа байли те энэ бодлыг ингээ орхи гэдэг. А чи бол ургуулж боддог байхад тэрийг зохиол болгодог. Хант яг энэ дээрээс бас нэг юм хэлээд ингээд миний одоо тэр номд орсон өгүүлбэрүүд энэ төрөг уншаад энэ юу н өөрөө маниак гэж мэдэх нөхөр байна энэ төр гэж бодвол яг энэ дээр хэлэхэд нэг хүмүүс тэгдэж шүү дээ. Хүн алцсан амар одоо нийгмийг зочроосон гэмт хэрэг хийсэн хүмүүс чинь дараа нь шүүх хурал дээр ч юм уу энэ тэнд ярихад гэдэг чинь энэ бол ийм хийхэргүй хүн юм байгаа гэж нэг гэрчүүдийн мэдүүлэг те энэ нэг номхон даруухан залуу байсан гэдэг яг нэг тийм хүмүүсээс л тийм төвчгээ болоод ирэхээр нэг төвчээрээ хязгаар нь хүрэхээр тийм тесрэлт гараад те хизээш хүмүүсийн ой танд багтаагүй тийм чигшүүрт хэрэгүүдийг хийчихдээ юм шиг. Над чиг байнга юм бодож байгаа тэрийг ингээд гаргачихж байгаа хүнд бол шаардлагагүй байхгүй. Харин тийм Энд нэг гэхдээ одоо ингээд гинт хэрэг хийхгүй тулд хүн болгон ингэсэн ч юм биш л байх л та. энээр ингэж байгаа байхгүй. Одоо шил хин нэгэн хүн хороог орхилоо гэхэд бид нар тэр хүнийг л боддог болохоос ш ард нь үлдчихэж байгаа би гэж нэг боддгоо штэ. Тэгэхдээ энэ дээр тэр илэрхийлэл байгаа байхгүй юу? Дотн эрхэм хүмүүн маань амьсгал хураалаа дахиад хин нэгний дотор би үрд нойрслоо дүр төрх юугэн зургийн цомогт орхилооч дурдтгал дурсамжаа харин өөртлөд одчлоо. Намайг таних хэн бүхэн мөнх бусыг нотолч надтай холбоотой дурсамжийг нөгөө ертөнц рүү нэг нэгээрээ зөөж дуусахад би ч үлдэхгүй. Нартад оршин байсныг маань гэрчлэх хөнгөө болоход нэг мөссөн өөх болно. Тэр энэ нэр би хийм бэ би хийм болж үлдэх. Тэр нөгөө үхлийн тухай ойлголт бол ганцхан би үхснээр үхэл байхгүй болчдөг шүү дээ. Намайг мэддэг одоо тэр хүний ой танд миний ямар нэгэн ой санаж байгаа цагт те тэр хүн өнгөрж ийнө гэдэг бол би тэр хүний дотор тэр хүний ертөнц байхгүй болж ийнө гэдэг чинь би давхар тэрнтэй хамт бас тэр хүнтэй хамт дилитлэгжил Хинч намайг мэддэггүй бол би хийм бэ те. Тэг ер нь намайг мэддэг бүх хүмүүс байхгүй болоод үхчлээ гэхэд ялгаагүй би үхчихсэн те ялгаагүй байхгүй. Хүн ч нөгөө нийгмийн бүтээгдэхүүн те нийгмийн харилцаанд орж идэг учраас нөгөө тэр нөгөө хүрээлэл те гэдэг л санааг л таны саяны уншсан шүлгэн дээр хэлхийг хүссэн юм л да. Мэдээж та зөвхөн өөрийнхөө дотоод сэтгэлийг илэрхийлэхээс гадна амьдарч байгаа орчноо хараад тэ эргэн тойрноо хараад нэг ийм юм бичиж гэж боддог л баг л та. Тэр сэдв юу вэ? Тий одоо яг уу миний одоо энэ өгүүлэг энэ нэг миний хаач байхгүй энэ төр гэдэг өгүүлэг бол энэ бол нөгөө аборт тий үр хөндлөлтийн асуудлыг хүндсэн өгүүлэг энэ төр яг нэг би ч яг миний үндсэн мэрэгжил чинь бас сэтгүүлч шүү дээ. Тэгэхээр нөгөө нийгэмд хандсан одоо нэг цаг үеэ дуурах тий. Тэгэхээр тэрийг заавал хүүхдүүдээ үр хөндөх аюултай шүү гэхгүйгээр яаж илэрхийлэх вэ? Гэхээр уран зохиол нөгөө нийтлэл бичээд нэг хүрэх өөр тий. Тэрийг уран зохиолоор хүргэх бас нэг өөр тий. Одоо би энэ номын дараагаар одоо нэг энэ үр шилжүүлэн суулгах гэдэг бас нэг асуудал биш. Тээгч их гэдэг манайхан чи их ийш тийшээ явдаг солонгос центрлөө их явдаг болсон байна. Тэгээ энэ талыг би сэдвийг нэлээд хөндөж аваад нэг роман дээр одоо эхэлж байна. Нэлээд судалж үтсэн бас одоо нөгөө яг одоо тэр үр шилжүүлэн суулгахын аюул сайн эмч гэдэг амар заяа энтергийн эмчтэй бас уулзч ярьслах тэр их. Манайс нөгөө хуулийн эрх зүйн орчин аюул хэцүү байт юм байна. Одоо 10 сар хүүхдийн тестний дараа тээгч их нь өөрөө хүүхдэд дасчдаг. Тэгэхээр тээж төрүүлсэн ээж нь хүүхдээ ах уу? Эсвэл үрээ суулгуулад тээгч ихэд мөнгө төлсөн эцэг их хоёр нь хүүхдээ ах уу? Манай энийг зөвхөн хуулийн эрх зүйн орчин байдаг юм бэл. Тэгэхээр одоо яах вэ? Эсвэл тэр ээж нь хүүхдээ аваа явчихаар яах вэ гэд тэ. Тэгээ тэрийг л бас нэг хүндсэн нэг юм бичиж гэж бодлоо. Би яг ингэж асууж байгаа нэг абсурд орчны судалгаа гэж юу байдаг юм бэ гэж бодож байсан байхгүй. Ягаад тэгэхээр энэ нөгөө яг энэ урсгал чиглэлч өөрөө бас их нэг яг барих тийм барьц ойлгомжтой зүйл те. Тэгэхээр энэ төрлийн зохиолыг жишээлбэл судалгаа гэхээр юу байдгийг гэж бодож байсан. Бас л их тийм реал тал руугаа байдаг юм байна те бас. Тийм. Тэрийг нөгөө илэрхийлж гарах найр бичлэгийн хэлбэр нь тийм болохоос биш те. Ялгаагүй л те. Объект нь бол бодит амьдрал. Харин тийм ер нь
За одоо абсурд янз бүрийн хийсвэр урлагийн зүйлүүдийг бол монголчууд ихэнхдээ нөгөө зохиол гэхээсээ илүү бидний бодлоор зургаар мэднэ. Тэрийг аль аль сонирхогчд илэрхийлэгчд нь олон байдаг бол. Өөртөө чинь ийм ижлэхэн зүйлээр оролддог, тоглодог тэр үгийн урлагийг бүтээдэг хүмүүс яг энэ зохиолчд юм байна тэр үедээ. байгаа. За бас галан сүхийн нэг хідэн абсурд шүлэгнүүдийг бол мэднэ тий. Яг сүүлийн үед нөгөө бидний амьдралын орчин хэмнэл яах аргагүй хотын урбан байдал ч бас юм айгу абсурд бидний амьдрал айгу айгу абсурд болчихсон. Өнөөдөр бид нэр энд сууж байхаа суухгүй гоё маргааш ажилдаа явах ажилгүй байхгүй ч юм уу. Яг юм баталгаа бас айгу хэцүүлсэн. Ер нь амьдралын хэв маяг өөр айгу абсурд болчоор хүссэн үсээг нэг уран бүтээлч нар тийм хийсвэрлэх юм л бас орж байгаа байх гэж бодож байна. Сүүлийн үеийн залуучууд бол ер нь бол тийм айгу тийм реалны бичиж байгаа хүмүүс, уламжлалт арга барилаар бичиж байгаа хүмүүс байгаа ч гэсэн нөгөө талд бас тийм цаг үе, орчин нөхцөл, сонсож байгаа хөгжим, үзэж байгаа киноноос хамаарат бас тийм юм хийж байгаа хүмүүс айгу их байна л. Нэрээ та ямар төрлийн хөгжим сонсдог вэ? Хантиг. Ер нь хольж хилээл сонсно. Гэхдээ илүү нөгөө Pink Floyd сонсох туртай, Nirvana сонсох туртай, Rammstein сонсох туртай. Гэтэ хөнгөн бас юм Ryuichi Sakamoto энтрийн төгөлдөр хуурын энтрийн тоглолтуудыг ч гэсэн сонсдог л та. Байна. Харин бид нар нөгөө нэг яг ийм нөгөө төсөөлөл байгаа. Тэгэхээр зарим нэг зүйл бид асууж байгаа битээр ч гэсэн магадгүй хайрцаглагдсан хүмүүс байж болно шүү дээ. Абсурд хүмүүс гэхээр л биднээс ондоо байх хэрэгтэй юм шигээр тий. За залуу хүнээс залуучуудын тухай асуух илүү сонирхолтой байдаг. Яагаад гэвэл ахмад тастай хүнээс залуучууд ямар байна гэхээр тэр хөндлөнгөөс хараад хэлчих чадчихна. Залуучууд эргэн тойрныхаа залуучуудыг харж ярина гэдэг бол өөрөө бас нэг тийм бодиттой дүгнэлт гардаг болов гэж би боддог байхгүй. Монголын залуучууд ер нь нийгэмд ямар оролцоотой байна? Хитрхийг ус төрж чинь үү? Чиний бодлоор шүүмжлэл юм. Яг хөө тэгж байгаа хэсэг нь байгаа. Тэгээд сүүлийн үед би нэг юм оюутан залуучууд өсвөрийнхэнтэй нэг хэсэг ажилладаг байсан. Одоо ч гэсэн хайда бид нартай холбоотой олон нийтийн байгууллагууд. Тэр хүүхдүүдийг сүүлийн үеийн одоо нэг энэ 16-аас 20 орчим насны залуучуудыг харж тийм нийгмийн оролцоо айгүй бага болчихж байна. Гэртээ хараад гэрийг нэг харьцдаг. Жихвчээ зүгээд виртуал орчинд орчдөг. Аав ээжээс салшгартай. Хөгжмөө сонсоод юм уу? Эсвэл дотоогоо тоглоод нэг юм луга орчдөг. Тийм залуучууд нөгөө манай үеийнхэн чинь ингээл 10 жил байхдаа амар хуудаг байсан, шоуддаг байсан, оюутан байхдаа тийм байсан гэл манай үеийнхэн тийм байсан бол сүүлийн үеийн залуучууд тэр нь тэгж ууж иддэг энэ тэр юм айгу баг болцсон юм шиг тийм муу зуршил нь баг болцсон юм шиг. Тэр хэрээрээ нөгөө олон нийттэй харьцах, нийгэмтэй харьцахнаас өөр ингэ каталаад авчдаг болсон юм шиг тэгж харагдав. Тэр хүмүүст бол улсын хурлд ерөнхийлөгч өрсөлдөгч юм уу, Женко өрсөлдөгч юм уу, энх баярыг шүүгчвшүүрсэн үү? Ямар ч тэднэрт хамаагүй. Тэд нар чинь нөгөө тэр сонгуулийг бүрдүүлэхгүй байгаа хэсэг үү шүү дээ. Өөрөө л болж байгаа нөгөө Японд нөгөө тийм хикикоморын хүмүүс гэж байдаг гэдэг юм лээ. Нэг гэрээсээ гарахгүйгээр амьдардаг, ажил хийдэггүй, гэрээс гадна нийгэмтэй харьцдаг. Тийм залуучуудад айгүй болчих шүү дээ. Хүн харахад сайхан төлөв томотод 10 хүмүүс байдаг. Тэр хүмүүсийн сайн биш юу орж ийн гэдэг бас тэдний аюултай ч юм шиг санагдаад явчлаа. Тийм тэдний одоо тэжээгч нар нь байхгүй болоод өөрсдөө амьдрах чадваргүй бол тэр залуучууд яах вэ? Тэр залуучууд нийгэмдэр яг ингэ панк гэдэг өөрөө гарч ирэхэд яад тесрэх бол гэдэг бас айгүй сонь. Тэгээд яа он цагийн урсгалд явж байгаад эцэг их болно гэдэг бас айгүй санагдаж байна. Тэдний жоохон дээхэн үе. Одоо сая 16-аас 20 нас гэрлээ шүү дээ. 20-аас жоохон дээшээгээ насны залуучууд нийгэмд яг хийх ёстой зүйлийг хийж чадчихэв нү? Тэдний хийж байгаа зүйл яг одоо энэ цаг үед хэрэгтэй зүйл мөн үү? Нийгэмдээ хэр бодиттой үр дүнтэй гар бие оролцож чадчихна гэж таад өгнө. Магадгүй хийж байгаа. Одоо чинь яг тийм үеийн яг ажиллах насны яг тийм үеийн залуучууд чинь бүгд лизингтэй шүү дээ. Тэгэхээр чинь тэд нар чинь хүссэн үсээг нөгөө өөрийнхөө салбарт хийх юм а яг хийгээл нөгөө хүссэн үсээг нөгөө амьдрал нь тэ ахуй амьдрал нь яг тийм их шаардж байгаа учраас яг хийх ёстойгоо яг хийгээл явж байгаа болов уу гэж бодож байна. Нэг юм сонио өөр ертөнцтэй за яг ингэж хэлчихээ явуулаа. Хүмүүстэй ярилцах угаасаа сонирхолтой байдаг. Тэгээд мэдээж бид нарт бас студиудэд олцсон цаг гэж байгаа. Тэгэхээр номыг ер нь манай үзэгчид үнэхээр сонирхож байгаа үзэгчид маань хаанаас судалж байгаа? Ном өнөөдрөөс интер ном интернетийн одоо номын дэлгүүрүүд дээр тавигчин тэрнээс гадна бас хүмүүс цаг завгүй болцсон учраас дуудлагаар
Тэр айгаа аз сурын тэр айгаа таах юм энэ хуваараа би бас хүргээд өгч байгаа хүмүүсээр дамжуулаад тий. Тэгээд яг хөө номын дэлгүүрт зарагдж байгаа үн дуудлагаар хүргэж өгж байгаа үн хоёр адилхан учраас хүмүүс өөрсдөө сонголтоо хийн үз. Дээр нь би нэг 5 сарын 15-нд нэг номын нээлт хийж байгаа. Тэгээд яг хөө би нөгөө манай утга цохилын шинэ үнэр бүлгэн гэдэг. Бид нар болохоор нэг номын нээлт ингээл нэг хүнээс нэг шар хаддаг аваал номын нээлт хийгээл хүнээр магтуулаад тэгдэггүй шууд уран зохиолын уншлага хийж дээ. Яар шүлгүүдээ уншаад хүмүүс ирд дуулаад тэг өгүүлгийн хэсгээс бас жүжигчд уншаад тэгээд оройн сайхан DJ set тавиад тийм номын нээлт хийж байгаа. За яг тэр номын нээлтэж ийм юмыг бас уншигчд илүү их нэг уран зохиол дурлагчид бол хүсдэг. Номыг чи уншсны дараа ярилцмаар байдаг. Энэ ном нэлээд хүн төрсний дараа ярилцмаар байдаг. Энэ зохиолч юу бодож энэ юу бичсэн? Энэ дүрийг яах гэж гаргаж ирсэн? Хүнд зориулж ирсэн? Юу бодож энийг илэрхийлсэн гэдэг зүйлийг ярилцмаар байдаг. Тэр орон зайг харин зохиолчд айгу бага өгд юм шиг санагдаад. Ингээ хэлсэн чинь би бас яг ерөөсөө тийм бодож байгааг юм байна. Тий, одоо номын нээлт хийгээл идэг болохоос биш дараа нь гэдэг юм ерөөсөө байдаг юм байна л та. Тийм байна. Тэр нэг надад их тийм зохиолчд уулзаад тийм. Яг энэ номыг уншсан хүмүүс хоорондоо ярилцах. Чамаас асуумар зүйлүүд зөндөө байгаа шүү дээ. Чи одоо энийг ингэж өхүүлээд тахтай гэж. За энэ тал дээр анхаарах хэрэгтэй шүү дээ. За манай найрагч Жингсэн байна. Хаврын тухай шүлгэлээч гэдэг зүйлийг асуугаарай гэсэн мэд. Тэгэхээр зулаа хоёр бол энэ хаврын учрыг бол ерөөсөө олохгүй байгаа. Ялангуяа энэ хаврын учрыг. Жинхэнэ нөгөө нэг абсурд хавар гэдэг шиг юм болоод байна. Тэгэхээр танийхаар энэ хаврыг товчхон зургал бол шүлгэлж байгаа. Тийм шууд таны санаанд юу орж ирж байна? За дүрслөө тийм. Би одоо нөгөө номоо гарах гад ажилласаа ингээд сарын өмнө гарцсан учраас энэ хавар юу болж байгааг ерөөсөө мэдж байгаа юм бол нийгэмд юу болж байгааг мэдж байгаа юм бол яг ихтэй яг дүр зураг бол энд байгаа гэсэн үгтэй. Үгүй би нэг мэдгүй энэ хавартай харьцсан. Сая гинт номоо дуусчаал гараад ирсэн чинь л хойд солонгос пластик буужингаа тушаад амжилтгүй болсон гэх юм. Таам фото хоёр уулзчих баахан юм дэлхийд юу ч болсон юм бүү болж байгаа тийм. Над мэдж байгаа юм байхгүй. За хавар танилцж амжааг байгаа юм. Хоёрт энэ хоёр номоос дурсгай аль коврыг авмаар байна. Би улааны навчид шууд хэлээд. Баярлалаа. Баярмаа цонголт үлдээсэн уучлаарай. За яг надад энэ зураг таалагдж байна. За бада студид хүрэлцэн ирж сонирхолтой яриа өгсөнд баярлалаа. Энэний дараа уулзъя тий. За дахиад заавал амлсан шүү. За үзэгчтэй бас баярлалаа.